My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 5 бат чаргалын Б.Бямбасүрэн. Надад өгөөгүй хайр бол бас олон байсан. Тэрийг өгөөгүй үнийг л би авчраа сонсгочмоор байна. Зүд мэн чамд үнсүүлж арил цамах юм. Надад өгөөгүй хайр чинь миний болосоо. За би хэлий зүрхээрээ сүлсээрээ яг дуусах шүү. Үнэхээр дуугаа мэдэрдэг хөөхтэй. За тэгээ My Voice-ийн тэмцээнд амжилт хүсье, баярлалаа. Ерөнхийдөө бол дуулалтын хувьд бол яг тийм гоё юм, драм, яг өөрөө жижигэн хүн учраас юм, Korean drum ч юм, яг нэг юм киноны дуу муу дуулж байгаа мэйгээр өөрөө их бодож дуулдаг юм шиг. Яг тэгээ саяны дууч гэсэн ихгүй таарчлаа. Ариуна ихж байгаа сэтгэлийн хөдөлгөх шиг боллоо. За, тоглолт руу гарыг тий. За, би л сая цоошин дуу сонслоо. Тэгээ дүү маань бол сайхан хоолойтой, дуундаа бас их ачаалт өгсөн ийм залуу байна. Хэрвээ өнөөдөр медигийн шүүлтүүд ороод тэнцэх юм бол энэ залуу бол олон охтуудын зүрх сэтгэлийг шахалт. Грег Дэвид чимшэг яг тэр нэг гоё юу орж ирж байна. Мэдрэмж өдрөн ямар аймар юм бэ танаа үеийнхээ өрн дээр дандаа алчих гад байраа сольмор тийм баг та нар бидрийг шүүчмээр тийм аймар өндөр төвшөнд байгаа ч үнэхээр гайхаж байна үү үгийг минь чагнаач намай хүлээгээч бичи явааштай би чамд хайртай хэм үндэд бат чаргалын Б.Бямбасүрэн Чугасын ийм царайдаг, ийм гоё дуулдаг, тийм ч угасаа чи дуучин болох юм бол октодын краш тийм дуучин болох байх. Жүжигчин хүн ухраас тийм ээ тэр дуулахгүй байгаа үеэ дуулж байгаа юм шиг сэтгэлээрээ тээж авч гарч чаддаг юм байна. Пауз бас хөгжим шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэрнийг өнөөдөр олж харлаа. Амжилт хүсье яа дүүдээ. My voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 5 бат чаргалын Б.Бямбасүрэн.